Энэ жуулта өнөөдрийг хэлүүллээ. Бүгд найрамдах энэтхэг улсад үйлдвэрлэсэн AstraZeneca компани Covishield вакцины эхний тунг өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгчид Оюн Эрдэнэ тариуллаа. За үе шаттайгаар 2 тун вакцина тариулсан иргэн хилийн чандад зорчих боломж нээгдэх юм байна. Ерөнхий сайд Оюн Эрдэнэ өнөөдөр 11 цаг 40 минутын үед улсын 2 дугаар төв эмнэлэгт цар тахлын эсрэг вакцины жуулалтанд хамрагдсан. За энэ вакцин нь бүгд найрамдах энэтхэг улсаас манад бэлгэлсэн 150 мянган тун вакцины анхны тун юм. Дархлаач жуулалтанд хамрагдсны дараа бид нь ямар нэгэн шинж тэмдэг илэрч байгаа эсэхийг тодруулахад ийм хариулт өглөө. Надад бол нэг тийм анхаасаа тийм сүртэй мэдрэмж ер нь бол төрөөгөө. Тэгэл яг эрдэнэ мэдээж уриалах зүйтэй зөөр алга. 2 тун хилэг нь 28 хоногийн дараа би 2 дахь тун хилэгэн. За ингээд үндсэндээ 95-аас дээш үеийн дархлаа тогтох юм байна. Дархлаач жуулалтанд хамрагдхаар эмнэлэгт ирсэн хүн хамгийн түрүүнд эмчийн үзлэгт орж харшалтай архаг суур өвчтөө эсгээ хэлж ковидын асуумж бөгөлнө. Дараа нь дархлаач жуулалтын эмчид бүртгүүлж аль гартаа тариулах эсгийн шийдэх дараалалтай юм байна. Дархлаач жуулалт хийгсний дараагаар 15-аас 30 минут ажиглах хэсэг гэж байгаа. Ажиглах хэсгээр ард иргэд маань байрлаж үзнэ. Тэгэхээр 15-аас 30 минутын хугацаанд ямар нэгэн цочмын уруул гарах нь үгүй юу гэдгийг л ажиглаж байгаа гэсэн үг. Яг энэ дарааллаар ерөнхий сайд вакцина тариулсан. Харин үүний дараа эрүүл мэндийн сайд инх бол вакцина тариуллаа. Дархлаач жуулалтанд хамрагдсан иргэнд өртчлэн сэргийлэх тарилгын гэрчилгээ олгоно. Энэ гэрчилгээгээр хилийн чандад зорчих эрхийг нь баталгаажуулах юм байна. Вакцины жуулалттай холбоотой програм хийгдсэн. За одоо гадны улс оронд зорчиход энэ вакцины хийлгсэн давлгааг англи монгол хэл дээр гарч байгаа. Энэ баталгаагаа аваад явахад бол ийм Монголиа програмд холбогдсон байгаа. Одоо иргэн өөрийнхөө иргэний өмлөхний QR кодыг уншуулад энэ давлгааг вакцины жуулт ямар мэдээл ихний тун авсан, хоёр дахь тун авсан гэдэг нь бол ингээд гараад ирнэ. Дипломат чугмаар болон бусад одоо бизнесийн бодлогоор орж иж байгаа томоохон хилцлүүд хийж байгаа хүмүүст бол бид нар хэрвээ вакцины жуулсан бол хилээр одоо чөлөөтэй зорчих энэ боломжийг бас гаргаж өгнө. А тэгээ яг хөөхлөөр дэлхийн аль нэг улс оронд очлоо гэхэд вакцины жуулт хамрагдсан бол асуудалгүй. За Монгол улсын хувьд бас одоо тийм ээ аялал жуулчдыг авлаа гэхэд вакцины жуултанд хамрагдсан бол бас аюулгүй. Ачхуй нэгжүүд маань тийм ээ одоо бизнесээ идэвхжүүл удахгүй бид нар хилэнэ. Монгол улс вакцины жуулалтаа эхэлсэн Аз ТВ-ийн цөөн улсын нэг болж байгааг ерөнхий сайд хэлсэн. Бүгд найрамдах энэтхэг улсаас бэлгэлсэн 150 мянган тун вакциныг төр хувийн хвшлийн 56 мянга гаруй эмч эмнэлгийн ажилтан мөн цагдаа онцгой байдлаар цар тахлын эрсдэл ойрхон ажиллаж байгаа хүмүүс байна. Үүнээс гадна 50-аас дээш насны архаг хууч өвчтэй хүмүүсийг ч хамруулах юм байна. Монголд вакцины орж ирж дархлаа жуулалт ийхүү эхлэхэд дэлхийн эрүүл мэндийн байгууллага нэгдсэн үндэстний байгууллагын дэмжлэг байсан юм. Одоо 14-өөс 21 хоногийн дараа COVAX хөтөлбөрийн шугамар Pfizer-ийн вакцины Монголд орж ирэх юм байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага нэгдсэн үндэстний байгууллагын хүүхдийн сангийн хамт олон цар тахлын эсрэг вакцины жуултыг дэлхийн улс орнуудад тэгш хүртээмжтэй хүргэх зорилго бүхий COVAX хөтөлбөрөөс тусламж авахд Монголын засгийн газарт техникийн туслалцаа үзүүлж ирлээ. Цааш тааш дархлаа жуултыг тэлж үр дүнд хүргэхэд туслалцаа үзүүлсээр байх болно. Манай улс бүгд найрамдах энэтхэг улсаас гадна өчигдөр орой бүгд найрамдах хятад ард улсын Sinopharm компани 300 мянган тун вакцины хүлээ авсан. Мөн Оросын холбооны улсаас вакцины авна. Учир нь дэлхийд дахин доо вакцины нийлүүлэлтээс давсан эрэлт байгаа учраас ийхүү нөөцлж байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага хоёр хөршийн вакцины хүлээн зөвшөөрсний дараа дархлаач жуулалтыг эхлүүлж цар тахлыг ялах шийдэл нь вакцины. Дархлаа судлаачдын хэлж байгаагаар шинжлэх ухааны олд амжилтын үр дүнд улс орнууд богино хугацаанд вакцины гарган авч байна. Мөн вакцины нь хүний удамшрал гэн нөлөөлдөггүй хэлж байсан юм аа.